За, үндэсний их баяр наадмыг өгтөн наадамчин олны бас нэгэн зайлшгүй хэрэглээ асар майхныг үйлдвэрлэдэг Луут асар компанийг танилцуулж байна. За, Луут асар компани нь анх 2001 оноос эхлэн Монгол эрээн асар үйлдвэрлэх үйл ажиллагаа явуулж эхэлжээ. Эдний хамт олон Монгол орны цаг уурын онцлогт тохирсон бороо засанд нэвтрдэггүй салхи шуурганд тэнцвэртэй үндэсний хээ угалзаар чимэглэсэн асар майхан үйлдвэрлэдэг. За, анхнаасаа чанарыг эрхэмлэж бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж ирсэн Луут асар компани нь Монгол түмэндээ зориулан Солонгос улсад үйлдвэрлэсэн сайн чанарын материал ашиглан таны хүссэн загвар хийцэд тохируулан байгууллагын болон аймаг сумын ойн арга хэмжээнд зориулсан лого эмблемийг оруулан оёж таны хүсэлд бүрэн нийцсэн асар майхныг үйлдвэрлэдэг бөгөөд та эднийхээр чанартай удаан эдлэгээтэй асар майхан захиалан хийлгэх боломжтой. За, үндэснийхээ үйлдвэрлэлийн хөгжилд гар бие оролцон Монголын ард түмэндээ чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэн хүргэхийг зорьдог тус компани баяр наадмыг тохиолдуулан асар майхандаа 10-аас 20% хөнгөлөлт урамшууллыг зарлаж байна. А манай Монгол асар майхны давуу тал нь болохоор одоо энэ датлага олсон дээр ирдэг энэ гол юм дээр дандаа гар аргаар презент хийж байгаа ингэж хийдэг байхгүй юу. Энэ бол одоо найдвартай гар аргаар. Тэгээ одоо мод зод юмнаас хамгаалсан брезентээр бол одоо бүх батыг бодож ингээ олсныхоо бүх ам болгоныг ингэж гар аргаар барьдаг байхгүй юу. Энэ бүх үйдэг. Яагаад энэгээр их онцлогтой. Тэгээ энд чи одоо модоор хийгээд модныхоо одоо газсыг гаргаад татахад одоо урагдаж барихгүй, энэ утгаараа давуу талтай л да манайх. За, үл зууны аль ч улиралд хэрэглэх боломжтой асар майхан үйлдвэрлэдгээрээ Луут асар компани бусдаас ялгарна. Үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн нь чанарын өндөр шаардлага хангаж чаддаг нь олон жилийн өмнө эднийхээр үйлчилсэн иргэд дахин хандаж байгаагаас харж болно. За, үйлдвэрлэсэн асар майхнаа захиалагчдаа хүссэн өнгө дизайнаар үйлдвэрлэж өгөхөөс гадна угсарч барихад бэлэн болгож өгдөг давуу талтай. Энэ бороо бас нэвтрэхгүй бүх батаараа давуу талтай л да. Тэгээ энэ ч болохоор нэг гадуур юутай дотортой юм хоёр давхар байдаг байхгүй. Тэр бээрээ давуу талтай л да. Тэгээ хээ угалзны өнгөний зохицол гэж бас байдаг байхгүй. Одоо жишээ нь энэ ногоон асар захиалгаар хийгдсэн байна. Ингээд одоо Монгол майхан. Тэгээ энийг чи 11 удаа ингээд олсон татлагаараа ингээд гац 11 гацалчдаг. Энийг дандаа гараар хийн шүү дээ. Гар аргаар хийдэг. Презент хийгээд олс хийгээд. Тэгээ ингээд лан цэ хийн. Энэ одоо захиалгатай уг нь лан цэ гэдэг нь ийм байдаг байхгүй. Ингээд Зарим майхан одоо цонх монх. А бас манайх цэргийн палаткууд хийдэг цонхтой, тортой хийн. За, хэрэглэгч бидний сайн мэдэх Алтчин групп, Петровс компаниуд болон Америкийн Нэгдсэн Улсын Элчин сайдын яам, Франц, Арабын Нэгдсэн Эмират улсууд, за мөн зэвсэгт хүчний анги нэгтгэл, малчид, уяачид, аялал жуулчлалын байгууллагууд гэх мэт 200 гаруй байгууллага хувь хүн Луут асар компанитай хамтран ажилладаг байна. За, таны захиалга өгснөөс хойш 3-аас 7 хоногийн дотор хүссэн хэмжээгээр тань хээтэй хээгүй, аяны цэргийн баяр ёслолын үед ашиглах гээд олон төрлийн Монгол асрыг түргэн шуурхай хийж гүйцэтгэж өгөх болно. А ер нь тэгээд нэг майхан бол 3-аас 5 хоног, 5-аас 7 хоног том жижигээсээ шалтгаалаад янз янз л да. Тэгээд нэг манайх чинь дандаа ийм юугаар явдаг байхгүй юу? Дамжлагаар явдаг. Одоо нэг майхан хийхэд бол олон хүн орно. Нэг эсгүүлчин гэж байна. А тэгээ наагч гэж байна. Тэгээ ойдолчин гэж байна. Тэгээ мужаан гэж байна. Ингээд 4 5 хүний мэргэжил нийлж нэг майхан босч байгаа. Энэ чинь бас асар их одоо оромж босч байгаа байхгүй юу? Монгол үндэсний эрээн асар майхан. Асар их хөдөлмөр ордог л доо ерөөсөө манайх. Нийцсэн тэгээ үндэсний хээ угаал өөрийн хүсэлтээр хэмжээ хязгаар тэгэл өнгө зохицолгоо тэгэл өөрсдийнх нь тавьсан лого могог дандаа хийж өгдөг л дээ. Агуулсан энэ өөрсдийн тий захиалсан хэмжээгээр хийдэг л дээ манайх. Захиалагчдын эрх зэрэг хангасан тав тухтай чанартай гол нь хамгийн гол нь чанартай салхи шороонд унадгүй бороо шороонд нэвтэрдэггүй хүнд нэг тав тухтай тийм орчин бүрдүүлэхийн төлөө явж байна да. За, мянга сонсохоор нэг үз гэдэг. Та ч бас өөрийн нутгийн ойн баяр эсвэл хувийн болон бизнесийн шаардлагаар асар майхан хайж байгаа бол Луу тасар компанийг зориорой. Луу тасар компани Чингэлтэй дүүргийн 13 дугаар хороонд байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах бол 96 69 59 23 99 60 59 23 дугаарын утаснуудаар лавлаарай.